Нэгдүгээр хүний нөөцийг дэмжих чиглэлээр 320 сумаас аймгийн төвийн 20 сумын хасаад 300 суманд улсын төсөөс 30%, аймгийн төсөөс 30%, сумын төсөөс 30% гаргаад 8 айлын орон сууцыг эхний ээлжинд барьмаар байна. За, нэг шатны төсөөс нэг 70 орчим тэрбум төгрөг гаргаад, яг тэгэхээр Дорнот аймаг бүх сумандаа ийм 8 айлын төрийн албаагчдын орон сууц барьсан. Үнэхээр өндөр ач холбогдолтой байгаа. Хоёр л асуудал гол тулгумч байгаа шүү дээ. Бодлосон хүчнийг хөдөө орон нутгийн доктортой ажилуулхад, нэгдүгээрт цалин өс. За, энэ нэмэгдлийг бол одоо өмнөх их хурал засгийн газар шийдсэн 80 хүртэлх нэмэгдэл өгч байгаа. Хоёрдугт нь орон сууц. Яг тэгвэл одоо түлээд үж түлээд байдаг залуучууд, шинэ бодлосон хүчнүүд бол ховор байна. Тийм учраас энийг нэг юм төс толгойд хэрэгжүүлж өгөөч. Хоёрдугарт нь жижиг дунд үйлдвэрийг дэмжих чиглэлээр төрөөс бизнесийг дэмжихэд бол хувийн хөшлийг дэмжихэд бол гурван гол зүйл хийдэг. Нэгдүгээрт нь дэд бүтц. За, энэ бол эх онд нэлээд сайн явагдана. Авцамуудаар холбож байгаа. За, хоёрдугаарт нь хөнгөлтөө зээл. А, шинэ оршоо хөдөлгөөн бол үнэхээр одоо жишг боллоо гэж би бол одоо хөвдөө үзэж байгаа. А, орон нутгийн иргэд гэсэн үүнийг бол маш их дэмжиж байгаа. Ер нь бид нар иргэддээ ихтгэл үзүүлж бизнес эрхлэх боломжийг бас нээж өгөх хэрэгтэй. Ер нь бүхэл улс орнууд юм баг үүтэй хөнгөлтөө урт хугацаатай зээл олгож үүгээр хувийн хөшлөө дэмжиж ажлын байр гаргаж эргээд энэ татвараараа олж байгаа орлого нь эргээд хүүгийн татаас одоо шинэ оршин хөдөлгөөний өрөөнд 12% хариуцж байгаа. Энээсээ ж илүү үр дүн гарах юм боломжтой байна. Тийм учраас энэ орон нутагт ялангуяа энэ жидүү сангийн 27 тэрбум төгрөг гээд нэг сан байгаа, өөрөө ингээд ийм одоо арилжааны банк, арилжааны хэлбэрээр ингээд аваад явах. Энэ жухлуу эсвэл шинэ оршин шиг ингээд одоо 500 тэрбум одоо төгрөгний 12 гээд бодгоч 60 тэрбум төгрөг хүүгийн татаасанд одоо өгч байгаа. Тэгээ энэ шиг энэ 27 тэрбум төгрөгийг жил болгон энэ хүүгийн татаасанд өгөөд явах боломжтой юу? Тэгэхгүй бол 27 тэрбум төгрөг өөрөө өргөө санхүүжүүлэлт явуулна гэхээр айгүй их үсүр нь маш бага байгаа даа. Нэг аймагтхад 1.5 тэрбум төгрөг л очдог. Өнөөдөр нэг одоо бизнес ихэнт бол нэг жижиг дунд үйлдвэр 300-аас 500 сая төгрөгөөс найшгүй ингээд нэг 3-аас 5 аж ахуй нэг жаваад ингээд үр дүн гарахгүй болчиход байгаа. Тэгэхээр энийг одоо нэмэгдүүлэх юм боломж байна уу? За, малчтын талаар өвс тэжээлийн нөөц үрдүүлэх энэ бодлогын зохицуулт гэж үнийг удирдах асуудлыг бас авч үзэхгүй бол зах зээл өөрөө зохицуулна гэдээ орхисноос болоод бас өнгөрсөн үед нэлээд хүндрэлтэй байдал үүссэн. Яг уус нөөц одоо байнга бүрдүүлэхтэй чухал биш. Шатхууны үнийг одоо барьдагтай адилхан малчтуудад ачааллыг багасгахын тулд энэ өвс тэжээлийн нөөцийг ялангуяа тэжээлийг одоо импортоор оруулж ирэх, за, өвс тэжээлийг одоо бүрдүүлж энийгээ эргээд хомсцсон үед нь зах зээл тодорхой одоо үнээр гаргаж энэ үнийг барих бодлогыг хэрэгжүүлэхгүй бол энэ үн маш өндөр болох юм. За, энэтэй холбоотой би хөдөөж буй яамны сайдаас бас асуух асуулт байна. Энэ хурдны чиглэлийн одоо үржлийн цэвэр азраг гүүг жилдээ нэг 500 импортлого гэж ойлгосон. За, энэ бол одоо 100 сая төгрөгөөр нэг одоо азрагыг бодох юм бол ингээд 50 тэрбум төгрөг гадаадын зах зээл очиж байгаа. Хурдны үлгэр Сүхбаатар аймагт одоо адуун сүргийн манлаа азраг 11 гүй уралдсан шүү дээ өнгөрсөн онд. Тэгээд хөдөөгийн залуучууд одоо морь уухийг гол одоо хөдөө бас өөрсдийнх нь одоо гол тийм одоо хобби бас хөдөө байгаагаараа бахарх юм зүйл болдог. Гэтэл энэ маань өнөөдөр маш хүнд цохилт болж байна. Жири малчин залуучууд ийм цэвэр азраг авч чадахгүй, цэвэргүй авч чадахгүй. Дээр нь өвсний үнийг өсгөж байгаа хамгийн гол зүйл чинь энэ одоо уралдуулах зорилгоор хэдэн мянгаар нь үржүүлж байгаа энэ цэвэр азраг түүний одоо төлөөч шүү. Тэгэхээр энэ дээр ямар бодлого арга хэмжээ авах вэ гэдэг асуу. За, хариулт өгье. Ажлын хэсгийн 14 дугаар микрофон. Барилга утаагийн яамны төрийн нэр эмч нарын үр гүйцэтгэгч. За, Төмөрхөө хот байгуулт барилга орон сууцч бол тийм. За, орон нутгад төрийн албаа хаагчдыг дэмжихээр миний сонголт төрийн албаа гэдэг хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа. За, энэ хүрээнд төрөө томьёолсон 90 суманд 8 айлын төрөөсөн орон сууцыг барих, за, мөн ашиглах хэлбрээр ингэж барихаар төсөвт хөрөнгөний суулгаад явж байгаа. За, эх оны төсөвт бол 30 тэрбумын санал явж байгаа. Ингээд 90 суманд 720 айлын орон сууцыг барих гэж төлөвлөж байгаа. За, мөн миний сонголт төрийн алба хөтөлбөрийн хүрээнд орон нутагт төрд ажилласан жилээс нь хамаарат ипотекийн зээлийн хүүг бууруулах, ипотекийн зээлийн хүүгийн татаасыг төсөвцүүлэх замаар шийднэ гэж ингэж оруулж байгаа. За, тэргүүн шатар сайд, ган төмөр сайд нэмж хэлвэл. За,
олон гишүүн энэ үндэсний үйлдвэрлэл, жижиг дунд үйлдвэрлэлийг хэрхэн дэмжих вэ гэдэг ийм асуудлыг хөндөж байгаа. Тэгээд бидний хувьд бол хамгийн чухал нь эхлээд зах зээл хэрэгтэй. Бараа үйлдвэрлэж болно, зарх хэрэгтэй гэдэг. Тэр утгаараа бид нар одоо 3-аас 4 улстай худалдааны хэлэлцээр хийж байна. Энэ хүрээнд бид нар тодорхой зах зээл олно. 1. Хоёрт нь бол бүтээгдэхүүнээ бойжуулах хэрэгтэй. Юу ч хамаагүй үйлдвэрлэлээ зарна гэх юм бол зарагдахгүй. Юу ч хамаагүй тариад зарна гэх юм бол зарагдахгүй. Тийм учраас бид нар энэ бүтээгдэхүүнийхээ өрсөлдөх чадварын судалгаа хийж байна. Ялангуяа Дэлхийн банк болоод олон улсын байгууллагуудтай хамтраад энэ Монголын монголчуудын үйлдвэрлэж чаддаг энэ бүтээгдэхүүн яавал дэлхийн хүмүүст зарагдах юм бэ? Үн цэнтэй байх боломжтой вэ гэдэг энэ өрсөлдөх чадварын судалгаа гарснаар бид нар бол энэ үйлдвэрлэгч нараа бол дэмжиж явах боломж бол бүрэн бүрэлдэхүүн. За нэмж хариулъя. Гуравдах нь бол мэдээж технологи. Технологитой байхын тулд үйлдвэрлэл хэрэгтэй. Тийм учраас энэ үйлдвэрлэлийн тоног төхөөрөмжийг бид нар ирэх онд одоо гайлийн татвараас нь бүрэн чөлөөлж байгаа. Ийм байдлаар бид нар ажил хийж чаддаг хүнээ дэмжихгүй бол мах цар чаддгүй хүнд мах цар гэд мөнгө өгөөд өгдөг. Сүү хийж чаддгүй хүн сүү гэд хийгээд мөнгө өгөөд өгдөг. Талх хийж чадахгүй хүн талх хийгээд мөнгө өгсөөр байгаад өнөөдөр хүртлийн жижиг дунд үйлдвэр бол ерөнхийдөө унсан. Ер нь Монгол улсын хөдөө аж ахуйн салбарын өрсөлдөх чадваргүй байгаа зүйл бол тижээгчийн сэтгэхүйгээр засаг дүр дандаа ханддаг. Та нар чадахгүй байна, бид мөнгө өгье гэдэг. Ер нь цаашдаа бид нар энэ салбарын өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэхийн тулд та нарт ямар илүү зүйл байгаа юм бэ? Бидэнд ямар илүү зүйл байгаа юм бэ? Тэрийг хэрхэн өнд хүргэж борлуулах вэ гэдэг ийм шин төлөвлөлт рүү хөтлөө одоо шилжнэ. Мэдээж хэрэг өнөөдөр хүртэл хэрэгжүүлсэн бодлого зорилтуудыг үгүйсгээгүй чанарын өндөр түвшинд гаргая л гэж байгаа. Би бол хөдөөж хүн сайд за жохлон сайд нэмж хариулах уу? Инквайр сайд хариулах уу? Жижиг дунд үйлдвэрлэлд төсөвлөгдөд байдаг мөнгийг харилцааны банкны хүүгийн татаас хэлбэрээр өгвөл илүү өргөн хүрээг амрахгүй юу гэж асуусан. За жохлон сайд. За бадус өргөшний асуултанд хариулъя. Өнгөрсөн 4 жил за тэрний өмнөх 4 жилд ч тэр жижиг дунд үйлдвэрлэлтэй холбоотой их асуудлууд үүссэн. За тэндээс хойш болов энэ жижиг үйлдвэрлэлийн санг аль болох одоо төсвөөс олдуулж одоо нэгэнт тэр үед нэгэнт үүссэн байсан их усрийг нь одоо эргэлтэнд оруулж арилжааны хэлбэрээр явуулах бие даасан ийм одоо корпорацийн өөрийн бие даасан хуультай болгож ингэж явуулсан байна. За эндээс хойш болов ер нь жил бүр одоо усын төсвөөс татаас тавьдаг байсан нэг нь бол зогсоосон гэсэн үг. Одоо бол нэгэнт за би яг сүүлийн үед бол мэдээ та аваагүй байна. За ер нь бол дор хаяж нэг 500-аад тэрэм дөрөнгө эргэлтийн өрөнг тэнд бол байх ёстой. За энэ сүүлийн жилүүдэд энэ томоохон үндэсний хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэхийн тулд аль болох банкны их усрийг шахаж гаргаж байгаа. А тэхийн тулд одоо татаас буюу хүүгийн за жавхлан сайд гүйцээж хариулъя. Усаас өгж байгаа мөн бас хүртээмж энэ тал дээрээ болвол одоо үлэмж илүү дүр дүн гарч байгаа гэсэн үг. 100 тэрбумыг одоо 200 хүнд тараах, 300 хүнд тараах, 100 тэрбум дөрвөр хүүгийн татаас өгснөөр энэ чинь бараг 1000-аад хүнд зээл болж ингэж банкнаас мэрэгжлийн байгууллага дамжиж очиж байгаа юм. Энэ хоёр ингээд бодлого өөрөө ингээд аль аль хэлбэрээр одоо явж байгаа гэсэн үг. За одоо байгаа жижиг дунд үйлдвэрлэлийн энэ одоо багахан энэ их усрийг хэрвээ хүүгийн татаас хэлбрээр явчих юм бол эн чинь өөрөө буцаж орж ирдэггүй орлого байхгүй. Тэр чигээр нь 400-500 тэрбум чиг яваад дуусчихна. А харин жижиг дунд үйлдвэрлэлийн одоо энэ хуулийн дээр одоо яаж зохицуулт хийх юм байгаа зөв хүүгийн татаасыг бол харин арай өөр хэлбэр гадаад их усрээр ч юм уу зөв өөр их усрээр олж ирээд одоо нэмээд ингэж явуулах бол боломж одоо энэ бол нээлттэй байдаг. А тэрнээс биш одоо байгаа жоохийг их усрээ тогтмол ашиглах ёстой их усрээ. Яг бодомсрон гүшүү ингэж асуусан жахлан сайдаа. Энэ мөнгийг хүүгийн татаас хэлбрээр өгөөд аж ахуй үйлчлэгээ эрхлэх боломж нь өргөчхөөрөө эргээд татвар хэлбрээр энэ орлогоч нь улсад төвлөрнө. Тэр энэ эргэлт нь илүү өргөн хүрээтэй биш үү гэдэг ийм асуултыг асуухад л. За, инквайр сайд нэмж хариулъя. За, жилдээ
үүссэн сангаас нэг 20 гаруй тэрбум төгрөг иргэн орж байгаа. Энийгээ тэгээд цонгоншлуулалт хийгээд 300 сая төгрөг хүртэл хэмжээд ингээд арилжааны банкар дамжуулаад зээл олголт явагдаж байгаа. За өмнө нь бол агентлагийн удирдлагуу төрийн нарийн ингээд улс төрийн томлоготой улсуудын шийдвэрээр зээл олгодог байсан байдал бүрэн зогссон. Зөвхөн арилжааны банкуу судалгаа зээл хийгээд явж байгаа. Их үсэр хангалтгүй байгаа нь тодорхой. Манай салбарт хэрэгжиж байгаа энэ хүнс үдэ ажхан үйлдвэрлэлийг дэмжих, хоршооны малчны зээл, за ингээд ноосноолор аршны бэлтгэл үйлдвэрлэлийг дэмжих, атрын 4-р айн гэсэн 5 багц хүрээнд энэ хөнгөлтөө зээлүүлж явж байгаа. За мөн уусан үйлдвэрлэлийг дэмжихийн хүрээнд 5 багц юм урамшууллын бодлогоо хэрэгжиж байгаа. Тэгэхээр энэ болгон бол яг хэрэгцсэний дараа арилжааны банкуу зээл олгосны дараа улаан буудаага үйлдвэр тушаасны дараа сүүгээ үйлдвэр тушаасны дараа буюу энэ бодлогыг данд нь хооронд нь ууж энэ зээл санхүүжилтүүд шийдэгдэж байгаа. За, ган төмөр сайд нэмж хариулт өгье. Тэгээ, бадамсрын гишүүний асуултан дээр энэ морь адуу үржүүлгийн асуудал хөндөгдсөн. Ер нь Монголын хамгийн өсөж байгаа салбар бол аялал жуулчлал байна лээ. Ялангуяа зөвөн бүсэд бол ирээдүйд хамгийн өндөр түвшинд хөгжих юм байна гэж бид нар харж байгаа. Ингэхээр аялал жуулчлал дээр бүтээгдэхүүн эрэхтэй байгаа. Ирсэн хүмүүс юу авахын, юу үзэхин, юу харахын, хаагур явах уу гэдэг. Тэрний нэг төрөл дотор энэ Монгол ахуйтай холбоотой адууны морины уралдаан гэж их том бүтээгдэхүүн байна. Тийм учраас би номын сайдад саяхан юу хэлсэн бэ гэхээр энэ бооцоод морины уралдааны хуулийг яаралтай баталмаар юм шүү. Ингээд орж ирж байгаа тэр аялал жуулчдын очиж байгаа бүс болгон дээр энэ бооцоод уралдааныг ер нь идэвхжүүлэх юм бол магадгүй Монголын хөдөө аж ахуй эрчимдсэн хэсэг нь бол нэлээд том орлоготой байж магадгүй цаашаага дэлхийн хэмжээний салбар болох боломж бол харагдаж байгаа шүү гэшүүнэ. Тэгэхээр амар хутгаад нэгийн дараад нөгөөдхийн дэмжинэхээс илүү хинэн ирээдүйд асар их нөөцтэй байна. Тэрлүү За энэ хоёр сайд нэмж хариулъя. Дараа нь Бадамсрын гишүүн тодруулна. Жилдээ 300-аас 500 хүртэл одоо үржлийн адуу орж ирж байгаа. Нийт Монгол улсад нэг 5 сая гаруй адуу байна. Тэгэхээр энэ орж ирж байгаа энэ үржлийн адуутай холбоотойгоор энэ өвсний хомсдол үн өсгөөд байгаа зүйл байхгүй. Энийг бас хамаагүй гэдэг туулшиж болохгүй. А ер нь нийтээрээ бэлчээрийн доротол малын одоо сүргийн бүтэц тоо толгой өгсөн толботоогоор бэлчээрийн нөхөн сэргээгдэх чадвар их муудж байгаа. Энтэй холбоотойгоор малын тарах хүч тэвэрэг авах байдал их муу байна. Ингээд одоо зодыг давах, эрслийг давах чадвар нэлээд сулрж байгаа. Иймд ирэх жилдүүдэд атрын 4-р айн гэсэн бодлогын хүрээнд тэжээлийн үйлдвэрлэл, тэжээлийн баас, тэжээлийн талбайг эрс нэмэгдүүлэх тэр эрслийг даван туулахад одоо дэм болохын том бодлогууд хэрэгжнэ. Тэгэхээр энэ төсөвт өргөн барьсан байгаа энэ хэрэгцсэн дараа бол энэ тэжээл эрслийг хаах тал дээр бол нэлээд том агц гарна. За Бадамсрын гүшүүн тодруулж өгье. Би барилгын яамд ингэжлээд байгаа 90 орон сууцыг барих мөнгийг улсын цүдэд тусгацсан юм байна. Энийг үржүүлгийн үр дүү 3-оор үржүүлчихээ. Нэг сум нь 250 сая төгрөг гарга. Сум болгонд бас ингээ хариуцлага өөрүүлээ. А нэг аймагт хэд 2-оос 3 тэрбум төгрөг гарга. Ягаад гэвэл энэ загвар чинь Дорнт аймагт хэрэгжээд үр дүнтэй болчиход байна. Тийм учраас Монгол улсынхаа 300 сумд бүгдэнд нь нэг Монгол төр юм бол 8 айлын орон сууц бариад өчөөч. Тэгээ малын эмч нь хүний эмч нь багш нар нь тэндээ байгаад дараагийн жилд нь дахиад 8 айлын орон сууц бариад өгөөч. Заавал хөдөө суман тэхээр одоо гал түлэд байж болохгүй гэдэг энийг хэлээд байгаа маа. Энийг анхааралтай авч энэ юун дээр тусгаж өгөөч хөгжлийн төлөвөн дээр. Хоёрт нь шинэ оршууны загвараар банкны хэсвэр хүүгэн татас үе гэдэг их хурлын даргатай би санал нэг байгаа. Ер нь шинэ оршоо гэдэг энэ маш зөв загвар гарчаад байгаа. Яг энэгээрээ аялал жуулчлалын салбар, эмгэгтэйчүүдийн бизнесийг дэмжих салбар, ариун цэврийн байгууламж үйлдвэрлэх ухсрах, хүлэмж үйлдвэрлэх ухсрах, сургалтын төвүүдийг дэмжих гэдэг энэ тодорхой нэр төрлийн зүйлүүд энэ. За. Гонгрын дамжны юм гшүү. Асуултаа асууна. За.